өнөөдөр болохоор та нарт нэг шинэ мэдээлэл магадгүй та нарт Монголд зааж байгаагүй нэг мэдээлэл авчирсан байгаа. Тэр нь болохоор юу вэ гэхээр iPhone-ы талаар магадгүй хүмүүс зааж исэн ч гэж магадгүй л дээ. Тэгэхдээ та нарт өөрийнхөө бас iPhone-д ашигладаг аппликейшнээсээ хуваалцаад тэгээдээс нь iPhone дээр гоё дуу татгах ч гэх юм уу. Тэгээдээс олон хүмүүсийн iPhone дээр мэдхийг хүсэж байгаа зүйл юу байна гэдээ би асуултууд бэлдсэн байгаа. Тэр асуултыг өнөөдөр бид нэг хийх учраас ямар ч байсан Бичлэгээ эхлүүлэхээс өмнө энэ бичлэг дээр лайк дараад миний сувгийг дагаваа. Бас заавал хонхон дэв дагаваа. Энэ сувган дээр анхаарах ёстой зүйл нь хүний нэв бөгөөд англи хэлэнд бүгд солонгос дуудлагаар явагдаж байгаа учраас энүүндээ бас анхаараарай. За тэгээд хамгийн анхны асуулт бол юу вэ гэхээр iPhone дээр яг камераар нь бичгээр эсвэг тийш байгаа харчаад байна гэсэн асуулт байна. Тэгээд энэ асуултын дээр болохоо тийм юм бол iPhone-ы камерын сеттинг дээр нь бол алга. Тэгээд тэгж бичгдээд байгаа бол тусдаа аппликейшн датаад юу солихоос өв авах байхгүй жиж магадгүй эсвэл олвол өв авах байж жиж магадгүй ч гэсэн би эндээс хавхад бол утсан дотор бол янзлж чадах тийм шүү зүйл бол алга. Тэгээд тэрний дараажих нь болохоо зураг янзлдаг аппликейшн байвал гоё шүү гинэ. Зураг янзлдаг аппликейшн нь бол юу вэ гэхээр Galaxy руугаа бүүнэр эхлэхэд орно. Энэ одлууд мэдж байгаа хүмүүс нугаас мэдж байгаа мэдгүй хүмүүс байж жиж магадгүй Galaxy руугаа ороод өнөөгөө хамгийн сүүлд авсан зураг байлаа гэж бодоход энэ зургийг edit руу нараад edit-ийнх нь энэ гурван бүрэн кидтэй юугаар нь солиж болно эсвэл бол хажууд нь дуу багасгаж өндөрсөж байгаа юм шиг энүүн дэвчихсэн дараад солих боломжтой. Тэгэд энүүгээр янзлахад та нарт нэг зөвлөх зүйл бол эхлээд энэ дээр нэг message юу шиг байцсан бага энүүн дээр дараад үз. Тэгээд нэг арай гайгүй болгоно энгийн байгаа зургнаас чинь арай гайгүй болгонгууд нь яах вэ гэхээр энэ зурга өсөө чаашаа нь янзлна гэсэн үг. Одоо энэ дээр наах юм бол энэ зүгээр гарч ирсэн нэр нь биш гурван цаг гарч ирнэ. Тэр гурван одоо шугам гарч ирнэ. Гурван шугамных нь одоо тод багасгах гэд энийн янзлаач ч гэх юм уу бүг ингэж багасгаад сквот бол black point гэдэг нь ингээд ч юм уу тэгэх юм бол мессеж тэр нөгөө ямар ч үсэн би баб дүү гэдэг тэрнтэй адилхан юу байх юм бол тэрнтэй нь давчаад тэрнийх нь дагаад бүр ингээд гүнзгий янзлаад үсэх юм бол чиний хүсэж байгаа зурчин бол гарахгүй юм гэж бол байхгүй энэ бол ерөнхийдөө бол Lightroom-ийн edit хийдэг системтэй ерөнхийдөө бол адилхан байдаг учраас ерөнхийдөө бол өмнөх зургнуудаа ихэнхийн би нүгээр янзлдаг байсан. Эсвэл бол компьютероор. Одоо болохоо би юугаар янзлж байгаа вэ гэхээр Lightroom. Lightroom энэ хоёрын ганц ялгаа нь юу вэ гэхээр Lightroom дээр болохоор noise-ийг багасгадаг тийм юу байдаг учраас Lightroom-ыг ашигладаг. Ямар энд янзлчаад дахиад Lightroom Virtual noise-ийг багасгаад байлтаа нэг зүгээр Lightroom дээр янзлчаад энэ noise-ийг багасгачдаг. Тэгээ зүгээр надад Lightroom датах тийм data mata алгаа зүгээр утсан л байдаг юм байвал болоо миний утасны гигабайт үлдсэн гэх юм бол энэ үнхээр гайгүй үнхээр дайжгүй зүгээр яг л Lightroom яаж iTunes дээр дуу татхуу гинэ энэ бичлэгийг би болно л өвчтөд бичсэн энэ бүх асуултанд нь хариулаад тэгээд iTunes дээр дуу татах аргыг би бичлэг бичингээ хайгаад нэг цаг чөнгөө бичлэг бичсэн. Тэгвэл би хайж болоогүй өвчтөд шүн чөнгөө хайсан бас л болоогүй өнөөдөр өглөө ч гэсэн хайсан бас л болоогүй. Юмхийдээ бол iTunes руу дуу татаад дуу шилжүүлэх арга бол юмхийдээ бол компьютерос уцлуугаа шилжүүлэх арга гэж байдаг. Тэрнээс өөр YouTube дээр зөндөө авах байгаа ч гэсэн бүгднгийн би хэрвэлж үтсэн ч гэсэн тэр дундаас аль нь ч бүтээгүй. Зам нь бол уцсанд вирус өгөөд уцыг удааш болох ч гэх юм уу уцсны батарей тэм шүүнүүд нь муудахчдаг учраас би болохоо тэдвийг ашиглаагүй гайгүй гэж бодож байгаа хэдийн ашигласан боловч iTunes дээр бүр дуугаа оруулаад iTunes дээр юу яах арга бол компьютероос дуугаа шилжүүлэх үс өөр арга гэхгүй iPhone бол iPhone-ийн нэг ганц тутагдтал зоолно. Хит хамгаалт ихтэй байлаа гэд бүр хит хамгаалт нь их байвал тэр нь ядаргаатай байдаг. Дуу хэрхэн батгах талаар оруулж өгөөч гинэ. Ерөнхийдөө олол зүгээр бичлэг татах юм нэг юм дуу татах аргыг таанах тийм энэ арга бол үнэхээр гоёарга. Би бичлэг янзлж байхдаа одоо бичлэг тэмхтээ бичлэгээ татаж авахдаа би энэ аргыг ашигладаг. Танчуго гэд shortcut гэд
application гэдэг shortcut гэдэг application-ы link-ийн доор тавьчихын. Юу хийх вэ? Энэ бичлэг дээр хэлж байгаа бүх application-ы link-ийг comment хийхгүй бол энэ бичлэгийн доорх мэдээлэл дээр тавьчихна. Энэ энийг татчих. Тэгээд энийг татсны дараа тэр shortcut-ийн доор дахиад нэг social media download гэдэг link байгаа. Тэр link дээр дарангууд энэ shortcut руу чи автоматаар очдог. Тэнгүүд бөөнө би яах вэ гэх юм. YouTube-ээс одоо татах хийг хүсэж байгаа нэг бичлэг байлаа гэж бодъё л доо. Гэхдээ энэ бичлэг татахдаа татаж болдоггүй бичлэг гэж үүдэг. Тэ бичлэг нь болохоор юу вэ гэхээр хамгийн наазахын жишээ нь Арианагийн boyfriend-ийг би татах гэсэн боловч татаж чадаагүй. Яагаад гэвэл тэр нь цаанаас нь хамгаалттай байд юм уу эсвэл болвол болдоггүй юм уу? Болдоггүй бичлэг гэж үүд юм байлээ. Миний бичлэгийг татъя гэж бодлоо л доо. За миний бичлэгийг татах хүн байхгүй хаал та. Гэхдээ юу татъя гэж бодлоо тэнгүүд юу гурван цаг дээр даран хойноогоо шэйв хийхдээ би даваад гурван цаг дээр даваад тэгээд shortcut чин гараад юм shortcut чин гараад ивэхгүй байгаа бол хойдлын гурван цаг дээр даваад унтраацсан байгааг нь асаагаад тэнгүүд гараад юм тэгээд энэ дээр нь даваа social media download тэгээд YouTube тэгээд HD-г нь дараад тэгээд ингээд очиж байгаа гэсэн үг ингээд шууд батгаад шууд альбом руу ч очно. Тэгээд энэ нь болохоор бусад нөгөө бичлэг татдагч гэх юм уу тийм шиг юмнууд бол iPhone дээр байгаа дээдггүй тэр авгануудаас хамгийн гоё авга нь бол энэ. Тэгээд бүүнөө эсвэл бол энийг дууг нь татаж болох нүггүй бүүнөө хавь. A few moments later. Дуугаар нь ч гэсэн энэ болохоор бичлэгт татаж болд юм байна, аудиогоор нь ч татаж болд юм байна. Гэхдээ аудио бичлэгээр татаж болдог, татаж болдоггүй гэж бичлэгэнд би түмэнчлэг хэлсэн шиг өөр гэдэг юм бэлээ. Хэрвээ татаж болохгүй байх юм бэ гэвэл татаж болохгүй байгаа бичлэг нь юугаа мэдгүй гэхээр галвич ч хадгалагдахдаа зүгээр нэг цагаан зурга хадгалагчдаг. Гэхдээ энүүгээ бол би ихэнх бичлэгээ татаад ихэнх юунада янзлагчдаг. Тийм учраас энэ бол үнхээр гайгүй, үнхээр дайггүй аппликейшн. Тэгээд дараачих нь болохоо юу вэ гэхээр интернетгүй дуу сонсох ап байдгүй гэнэ. Зөндөө бол аппликейшн ага. Зөндөө бол аппликейшн ага. Тэр аппликейшнуд бүгднгийн би 1 2 3 гэд бүгднгийн коммент дээр линкийн үлдээ чинь тийшээ татаж аваад өөрт айл таалагцснаа татаад аваарай. Тэгээд iPhone-уудын батарей тийм муу байдсан юм уу гинэ. Миний бодлоо бол би болохоор Samsung гэх чин 10 жил барьж байгаа. Тэгээд iPhone-ыг болохоор одоо ингээд хагас жил барьж гинүү да. Гэтэл надад л авдаг. iPhone илүү дээр юм шиг санагддаг. Угаасаа манай эсвэл их банк iPhone барьсаад байгаад ирсэн. Би ганцаараа л гэвээсээ Samsung барьдаг байсан. Би өөрөө Samsung ингээд 6 сар барьад юуийхэн бол шүнжөнгөө цэнэглэж хонох юм бол батарей нь өвчдөг. Гэтэл шүнжөнгөө цэнэглэж ханаагүй байсан ч гэсэн ерөнхийдөө бол iPhone-ыг бодвол 6 сар ашиглангууд хурдан дуусчдаг болчтой. Харин iPhone бол тэр батарейныхаа хүчин чадлыг хадгалахтаа бол нэлээ удаан байдаг. Тэгээд тэрнээс гадна батарейгаа жоохон удаан хэрэглэмээр байна гэсэн хүн байгаа бол setting руу ороод display руу ороод display чи одоо юу байгаа автоматар одоо энэ дэлгэцний чинь код бүдгийг ингээд засаж өгдөг тийм юм шүү юу байгаа. Тэрийг бол нэг олон хүн ашиглаад идэггүй ч гэсэн тийм бол батарейг бол нэлээн химнэж өгдөг. Эсвэл бол өөрийнхөө батарей руу ороод энд өөрийнхөө батарейныхаа химжээг өөрийнхөө батарей чи ямар шүү одоо хувьтай байгаа вэ гэхээр минийх одоо 100% байна. Ингээд эндээс хавчдаг. Эсвэл бол iPhone-оос одоо шинэ гаргаж байгаа iOS одоо бол 12 байгаа iOS 13-ыг ашиглах юм бол iOS 13-т толгоо dark mode гэж гарч ирэн. Dark mode нь бол юу яадаг вэ гэхээр ерөнхийдөө бол нүдэн цай яг хүн бол тод гэвлийг харах юм бол нүд амар амархан мууддаг. Хоёрт гэх юм бол батарей чинь тод утас чинь тод гэвлийг ингээд зацуулах гэгүү зүгээр хав гарахгүй дийлэхц учраас ерөнхийдөө бол батарей чинь мөлийн удаан дуусгүй бэжтэйг хадгалагддаг. Тим учраас юмхийд бол dark mode-ыг ашигласан дээр тэрнээс гадна dark mode одоо 9 сар гарах учраас тэр хүртэл бол зүгээр юм дэлгэцээ юу яачих дэлгэцээ хав олгочих дэлгэцээ хав өнгө болгох юм бол цагаан дэлгэцээс чи илүү хав одоо энэ дэлгэцэн мөлийн удаан бас батарей хадгална. Ringtone солих аргаас гинэ. Ringtone солих арга бол бас iPhone байдаг бол та нар устгаагүй л бол байх ёстой аппликейшн. Энэ аппликейшн байгаа. Энэ аппликейшн дээр дараад энэ нэмгтээрээ дараад audio recorder гэдэг ага тэрнийхээ юу voice дээр нь дараад voice дээр нь дарангууд энэ дээр нь дараад а нэмгтээрээ дараад автоматар солих автоматар солингууд чиний авчиж байгаа дуу гэж бүгднгийн авчивэн. Одоо бүгнөр нэг дуу авчивэ гэж бодъё л та.
одоо энэ дуг бүүнөө батж аваад ийшээ авчивчих. Тэгээ авчиманхгүй та бүүнөө хэрэгтэй хэсэг нь хасаад хэрэггүй хэсгийг чи үнхээр сонсмоо байгаа тэр дууныхаа хэсгийг хасчих. За ингээд тэнхүүтэй энийгаа яах вэ гээд энэ хэсгэн энэ доошод заасан сум дээр нь дараад 80% луунд буцанхуудаа 80% дээр дав. Удаан дав. Тэнхүүд шев хийх гэж байгаа шев хийхлүүнд дарангууд энд болохоо дуу эсгүй болвол рингтон эсгүй болвол project гэж байгаа бидний болвол рингтон луунд юу яа. Тэнхүүд энүүн дээр болвол рингтон ч 30 секундээс бага байх хэвээр гэж гарч ирэм тэгсэн ч хамаагүй зүгээр цааштай өвөгчлүүлэх гэж бичнэ. Тэнхүүдээ энэ дээр гавчгийн тавьчих 80% гээд тавьсан ч хэрэгтэй. Тэгээд ингэнгүүт дуучин явагдаад сетинг руугаа аваад рингтон солихдээ оронхууч чаа энэ дуучин байна гэсэн үг. Бас л би майкаа бичээд исэн гэсэн чи майкаа бичээгүй л явжсан байна. Та iPhone байдаг те ямар аппликейшнээр дуу сонсдог вэ гинэ? Би болохоор iTunes-ийн тодорхой хэмжээний мөнгө төлөөд сонсдог. iTunes-ийн тэр юугийн дагсан байгаа сард 8600 гэдэг чинь 16000 цаг төлөөд би бол дуу сонсож байгаа. Тэгвэл шинэ гавсан дуу болго нэг нь татаа. Датсан дуугаа яаж галерейлогоо хуулах вэ гинэ? Аа, түүний хэлсэн би бичлэг датах аргаас өөр арга ашигламаа байна гэх юм бол ин documents гэд application ага documents гэд application руу ороод интернет руу ороод бүгнөө YouTube гэж хаан copy чичаад бүгнөө YouTube AMC-г YouTube-ийн уурд бүгнөө SS дарна. Тэнгүүд гавж ивэн бүгнөө яг тэр Ariana-гийн YouTube сувгнаас датхаас илүү Ariana-гийн boyfriend гэд дуугийн lives ч юм уу үгийн бичсэн байгаа тийм дуунуудын channel ш тентхийн линкийг аваад датсан нь илүү хувцтай байна. Ягаад гэвэл iPhone Ariana-ч гэх юм уу эсвэл Justin Bieber-ч гэх юм уу тийм шүү газруудаас олго өөрсдийнхөө дууг хамгаалсан байдаг учраас энэ линк нь гавж ивдэггүй. Нэг тийм юм шүү. Тэгээд ягаад завлжгүй documents-ыг татах вэ гэхээр Save from net гэд эндээс яг татах гинхүүд шууд галерейл ордоггүй. Би өөрөө интернет л ороод бас энийг хайгаад бас төвшиж үтсэн болдоггүй юм билээ. Тийм учраас бүгнөө documents-ыг татаад documents-ээсөө Save from net руугаа ороод дуугаа татах боломжтой. Documents-аа датанхуудаа зэрэг энэ доор download гэж гарч ирнэ. Download гэд гарч ирэнгүүт одоо энэ дуу датцсан байгаа шүү дээ. Энэ дуугаа бүгнөө доорын 3 цаг дээр нь дараад share дээр нь давчих. Share дээр нь давнгууд save video гэж гарч ирэн. Тэрэн дээр давнгууд шууд gallery дээр чинь нэмэгч чинь. Ямар application-ыг зураг янзлдаггүй гинэ? Lightroom-ыг янзлдаг гэсэн. Lightroom-ыг янзлдаг. Тэг бичлэгээ яг энэ бичлэг тавигдсанхуудаа зэрэг та нар энийг үзэж дуусчаад шууд миний Instagram-ийн IGTV рүү орох юм бол би IGTV дээрээ Lightroom-ыг зураг янзлдаг. Тэрийгээ би та нартай хуваалцаад бичлэг тавьчих учраас тэндээс ороо тараарай. За тэгээд ерөнхий асуултууд нь бол бүгд л ижилхэн байсан юм байна. Тэгээд явж шээс нэг юм уу шүү та нар таалагдсан таалагдааг үг ерөнхийд ололцоо мэдгүй байна. Яг баггүй та нар тусалсан байх гэж бодож जैन. Тэгээд Монгол хэлдээ ийм юм шүү. iPhone-ийн талаар ямар нэгэн мэдээлж гэх юм уу ямар нэг аргын заадаггүй хилдэггүй учраас бас хилээд бас би өөрөө сувсан учраас бас дээрээс нь та нарт хэлэх юм уу гэж бодоод тэгээд бичлэг биччихээн. Тэг юм шивсэн нэг юм шүү. Тэг та нарт таалагдсан байх гэж үзчихээн. Тэг дараажихаа илүү гоё бичлэгээрээ бүгнөрөө уулзцгаая. Баа.